олсон алтаа Монгол банкнд тодлсон тохиолдол алтны нөөц ашигласны төлбөр 2.5% байх эргэцүүлэн зохицуулалт 2014 оноос хэрэгжиж эхэлсэн. За энэ шийдвэр хууль бусаар хил нэвтэрж байсан алтны борлуулалтыг дотооддоо шингээх боломжийг бий болгосон юм. За статистик мэдээллээс харах юм бол төв банкнд тушаалсан дотоодын аж ахуйн нэгжүүдийн алтны хэмжээ 2014 онд 500 сая долларын өртөгтэйгээр 13.8 тонналт. За 2015 онд 800 сая долларын 15 тонналтыг 2016 онд 1 тэрбум долларын өртөгтэй 18 тонн алтыг төв банкнд тушаагаад байгаа юм байна. За аж ахуйн нэгжийн олсон алтыг хувь хүний нэрээр төв банкнд тушаасан байна. За гэхдээ аж ахуйн нэгжийн олсон алтыг хувь хүний нэрнээр тушаахаас өөр аргагүй байдаг гэж энэ салбарын мэрэгжилтнүүд хэлсэн юм. Учир нь татварын эрхцөө орчин аж ахуйн нэгжүүдэд боомлсон байгаатай холбоотой юм байна. Монгол банкны зүгээс бол алтны нөөцийг нэмэгдүүлэх тал дээр үл ямар ч бодлого явуулаагүй гэж хэлж болно. Энэ бол цэвэр энэ алтны салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдийн өөрсдийнх нь ямар нэгэн Монгол банкны дэмжлэггүйгээр хийгээд тэгээд Монгол банк үр өгөөж ашиг шимээ нь өөрсдийнхөө статистик үзүүлэлтүүд дээр эрг мэдээлэл болгож л ашиглаж байгаа. За аж ахуйн нэгжүүдэд дэмжиж өгчихвөл нэг жилийн дотор 1 тэрбум доллараар үнэлэгдэх алтыг төв банкнд тушаагаад байх боломжтой юм байна. За ингэснээр дотоод нөөц болцоог ашиглаж валютын нөөцийг бариад байх бүрэн боломжтой. За засгийн газар мөрийн хөтөлбөртэй алт хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж тусгачихсан байгаа. За энэ хүрээнд уул уурхай хөндөлдөр яамд тус хөтөлбөрийг батлах ажлын хэсэг байгуулагдан ажиллаж эхэлжээ. 5 зорилт хөтөлбөр тусгагдсан байна. Эдийн засгийг хүндрэлээс гаргах хөтөлбөрийн хүрээнд үйл ажиллагааны хүрээнд бол эрчимжүүлэх алт хөтөлбөрийг тэр хүрээнд бол тэр хөтөлбөрийг боловсруулаад дахид шинжилж боловсруулаад явж байна. Хөтөлбөрийн нийт зүгээр нь л одоо энэ алтны үйлдвэрлэлийг бол цогцоорно. Одоо эрхцөө орчноос нахуулаад байгаль орчныг зэрэгэлд хүртэлх асуудлыг тусгаж оруулаад явж байна. За улсын төсвийн орлогын 10% зөвхөн алтны олборлолтоос олж байна. Энэ бол өндөр үзүүлэлт. За гэвч Монгол улс төсвөө зохиохдоо орлогын бүрдүүлэлтийг уул уурхайхаас гэж тооцож байгаа нь өнөөдрийн эрсдлийг бий болгож байгаа юм байна. Ер нь бол уул уурхай орлого дээр суурилсан төсвийг зохиох нь өөрөө миний хувьд буруу гэж үзтгэ. Энэ өөрөө зах зээлийн хэмнэл дээш доошоо үнийн огцон өсөлт уналтан дээр явж байгаа. Энийг дагаж төсвөн нэг цорж тасарч нийгмээрээ нэг паникт ордог. Эсвэл энэний өсөлтөн дээр гівгэнд найр хийж бахан юм тараадаг. Энэ гаж тогтолцоогоор бид нөөдрийг хүртэл явж ирснийхаа одоо гайгарл өнөөдөр эдийн засаг улс орны нөхцөл байдал ийм хүнд байдалд орчлоо. Алт олборлолтыг нэмэгдүүлж энэ салбараар эдийн засгийн өвөгжэй гэвэл за алтны салбарын санхүүжилтийг олгох шаардлагатай байгаа юм байна. Мөн татварын дарамтыг багасгаж аж ахуйн нэгжүүдэд тэтгэх шаардлагатай байгаагч энэ салбарын мэрэгжилтнүүд хэлсэн. За нөгөө талаар гар аргаар алт олборлож байгаа хүмүүсийг зохион байгуулалтад оруулах хэрэгтэй. Нийн жанрын олборлож байгаа алт жилд 2-3 кг л байдаг. За энэ нь нэг компани нэг өдрийн орлоготой тэнцдэг гэсэн юм а. Энэ мэт олон асуудлыг засаг төр анхаарах шаардлагатай байгаа юм байна.